За, тавдаг сайхан байна уу? Сайхан өвлжиж байна уу? За, сайн байна уу? Сайхан өвлжиж байна уу? Сайхан өвлжицгээе байна уу? За, сайн байна уу? Сайхан өвлжиж байна уу? Сайн байна уу? Сайхан өвлжиж байна уу? За, аймгийн аварга малчин болсон 8 дугаар ангийн Хүрэлбаатарын Энхбаяртай Баруун сумын засаг даргын тамгын газраас нь хүндэтгэл үзүүлээд танай гэр бүлдээ аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. За, За. Эрхэм хүндэт Хүрэлбаатар овогтой Энхбаяр танаа. Бэлгийн тооллын 10 дугаар жарны сүрээр дарагч гал морин жилийн сар шинийн босгон дээр Эрдэнэт мал сүргээ усхан үйлдвэр ухсаа ашиг шимийг нэмэгдүүлэн малч ухаан арга туршлагаараа манлайлан аймгийн аварга малчин өрхөөр шалгарсанд баяр хүргэж өргөмжил үнэ үнэхий зүйлээр шагнав. Баруун урд сумын засаг дарга Жамингийн Жавхаатөгс 2026 оны 2 сарын 13-ны өдөр гэжээ. Аймгийн аварга малчин болсонд баяр хүргэж Монгол Улсын их хурлын гишүүн Жамбын Батзүрийн зүгээс та бүхэнд бас гарын бэлэг баяр хүргэж гарын бэлэг хүргүүлсэн байна. Сэтгэл сэтгэл. Сэтгэл сэтгэлээ. Аа, за, хэдэн настай? 6 настай. 6 настай. Морь унаж гин үү? Хэр их унасан? Хэдэн морь унасан? 10. 10. Морь унахад ямар байдаг юм бэ? Гоё. Аавчтай баяр хүргэе. Сайн хүслээ 13 тай. Хэдэн настай бас морь унасан? 6 дахь унасан. Хэдэн наадам оров? Нэг 7 8 гараг. Анхныхаа ингээд наадамд ороод морь унаж уралдан шүү дээ, тий. Тэгэхээр ямар мэдрэмж төрж ирсэн? Нэг ингээд аймар гоё санагдчихсан ер нь бол. Хэдээр орж ирсэн тэр дээр? Тэрэн дээр бол орж байгаагүй ер нь бол. Сүүлд орчихсон. Тэгээ ингээд нөгөө байнд орж чадахгүй болохоор ингээд гомдож момдсон уу? Гүнгэлсэн үү? Гүнгэлсэн. За, тэгвэл хамгийн сайн уралдаж байсан үе хэзээ вэ? Нэг хүний морь урж байхдаа онгон эдэртэл орж он матт эдэрт. Хэдээр орсон? 5 эдэртэл. Тэгсэн чинь гоё байсан уу? Тий. Одоо өнөөдөр ингээд аав ээжээр аймгийн аварга малчин гэдэг энэ нэр хүндтэй шагналыг авч байна. Аав ээжээрээ хэр бахархаж байна? Ямар мэдрэмж төрж байна? Гоё мэдрэмж төрж байна. Гоё. Аав ээждээ баяр хүргэж байгаа..